Сайн бацгаана өрхөм үзэгчдээ 80 сэдвийн ээлж дугаар эхэлж байна. За энэ удаад бид хүүтний улирал эхэлж байгаатай холбогдуулаад орон байрны дулаан алдагдлын сэдв хөндөг 80 сэдвэрээ та бүхэндээ үзүүлэх гэж байна. За орон байрны дулаан алдагдал сэдвэр ярихын тулд нийслэлийн хэмжээнд байгаа маш олон хуучны барилгууд, угсрал барилгууд, за тэрч байтугай шинээр баригдаж байгаа барилгууд 1-2 жилийн дараагаар ашиглалтанд орсныхоо дараагаар дулаан алдагдал маш ихтэй байх үзэгдэл их олонтоо тохиолдож байгаа. Тийм учраас иргэдтэй хэрэгцээтэй мэдээлэл хүргэх үүднээс бид за энэ удаад орон байрны дулаан алдагдал сэдвийг сонгож аваад байгаа юм. Улсын хэмжээнд дулаан авдаг орон сууцны нийт талбай 3 сая м². Гэтэл дулааны цахилгаан станцууд 10 сая м² талбайг халаах хэмжээний дулаан үйлдвэрлэж байна. Зөрүүнд болох 7 сая м²-ыг халаах хэмжээний дулаан тэр чигтээ алдагдсан дулааныг нөхөхөд зориулагддаг байх юм. Нийслэлчүүдийн 20 гаруй хувь нь амьдардаг хуучны 1000 орчим орон сууцл гэхэд дотор дулаанаа 40-оос 60% алдаж байгаа тооцоо байна. За энэ сэдвийн хүрээнд сонгож аван орон байрны дулаан алдагдлыг хэмжээд дулаалаад за дараах үр дүнг нь харахын тулд бид энэ төрлөөр нэлээд олон жил иргэдэд маань тусалж яваа Оюнбаатар ахтайгаа уулзж байгаа. За Оюнбаатар ах танд өнөөдрийн мэнд хүргэе. Хүрслээсэнд баярлалаа. За бид хоёрын хувьд энэ ашиглалтанд ороод төдийлөн удаагүй байгаа. Бараг шинхэн гэж хэлж болохоор энэ байрны оршин суугчаас зайл өрхөөс захиалга ирсэн. За дулаан алдагдлаа хэмжүүлээ. Дараагаар нь дулаанаа халаалтаа дулаанаа тавиулъя. Дээрэс нь эцсийн үр дүнг нь харъя гэсэн зорилготой байгаа. За бидний нэвтрүүлгийн зорилготой нийцж байгаа учраас энэ айлыг сонгосон байгаа. Ингээ хойлоо орох уу? За. За бид хоёрын удаад нэвтрүүлгийнхээ дулаан хэмжилт хийх, туршилт хийх гэж байгаа байрандаа ороод ирчихсэн байна. Нөхцөл байдал нь ямар байгаа талаар та нэг мэдээлэх үү? За захиалга өгөөд бол 7 он чинь. Тэгээ өнөөдөр ингээд та бүхэндээ цуг гэрч дулааны алдагдлыг тодорхойлох гээд цуг гэрчсэн байна. За энэ айлын хувьд бол яг одоогийн байдлаар тэн тавьдсан, залгагдсан л тий байх шиг байна. Тэгээ энэ айлын хувьд хамгийн нийтлийн давхар тэгээд цагтаа юутай айлгүй шууд одоо гадна талын ханаар бас тусгаалгах учраас дулааны алдагдал бас нэлээд өндөр байх магадлалтай гэж үзэж байна. За дулаан хэмжид ер нь ханнаас, цонхноос гэл айл талаас нь үздэг юм бэ? Одоо яг бид гадна талаас нь орж ирэхдээ нөгөө хэдэн давхартуу гэж асуучна. Тэгээд дээрээ доор айлтай бол таазаараа шалгараад дулаан алдахгүй гэсэн ойлгомжтой гэж бодчихдаг. Гадна талын хан буюу хаших хэзээ одоо цонхтой гэсгээр дулаан алддаг. Ер нь бол тийм айлууд бас нэг юу ядгүй. Захиалга нэг багавтар яг л дулаан алдагдал нь стандарт түвшнээс аягүй доогуур байдаг. Яг л дээрээ доор айлтай учраас. Энэ айлын хувьд бол нэг хамгийн дийлэн давхар хэрэг таазаараа алдах магадлал өндөр. Хажуу талд айлгүй учраас ханаараа дулаан алдах өндөр магадлал өндөр байна гэсэн үг. За хойлоо тэгвэл дулааныг хэмжиж эхлэх үү? Сонирн байна тий бас. Энэ яадаг нэртэй ямар аппарат вэ ижид те? Пилир гэдэг маань энэ шивэдэд үйлдвэрлэдэг багж байгаа. Дэлхийд бол одоохондоо номер 1 багж. Энэ бол нөгөө манайхаар бол хит дулаан дурны дуран буюу инфраред камер гэдэг багж байгаа. Энэ бол нөгөө юуны тухайн бит материаллог үтсэн. Дулаан ялгаруулж байгаа одоо юг хэсгийг өнгөөр ялгуулж харуулдаг юм багж байгаа. Тэгээ өөр дээрээ зураг авах боломжтой. Тэгээ ингээд авчихсан. За одоо жишээл одоо хэдүүл ингээл энэ айл ингээл ханыг ингээл харахад за тэр цэнхэр дээгүүр тэр цэнхэр тодорч байгаа хэсгүүд бол дулаан алдаж байгаа хэсгүүд байна. Цэнхэр хэсэг. Тий, цэнхэр хэсгүүд нь. Тэгээд одоо энэ доотлол дээр ихэд 16-аас 22 градус гэсэн юм гарчиж байгааз. Тэгэхээр одоо энэ чивдээ харж байгаа дэлгэцэн дотор бол энэ шар хэсэг дээр 22 градус, хамгийн цэнхэр хэсэг дээр буюу хүүтэн хэсэг дээр 16 градусын юм зааж байна гэдгийг харуулсан. За энэ төвд нэг цэг байгааз. Тэр төвд байгаа цэг бол энэ дээтэл дээр градус нь гардаг. Яг хаана хэдэн градус байна. Одоо чив дээр хамгийн цэнхэр дээр нь заахад энэ дээр 17, 12 дэх гэдэг гарчиж байгааз. Тийм үү. За одоо энэ бол яг одоо миний харж байгаагаар бол дам нуруу буюу нөгөө дээдл ялуу гэдэг чинь одоо энэ дээдлийн хэсэг. Энэ ялуугаар бол дулаан алдагдал бол харагдаж байна энэ. Тэр дэв. Энэ аппарат ингэж яаж зайнаас ингэ мэдрээд байт юм бол сони тий. Энэ нөгөө өнгөөр ялгадаг. Дээрээс нь нөгөө манайхын шөнийн дуран гэж ирдэг штэ. Тэрнтэй ерөнхийдөө бас ажиллагаа нь ойролцоо. За одоо энэ тэр энэ ийшээгээ бүр илүү зэнхэр болоод энэ рүүгээр 14 градус ч юм уу тий. Тэгж аваад тий. Одоо тэр шар хэсэг бол тэр дээдлийн нөгөө интерьер болсон хэсэг бооз. Тэрэн дээр бол байхгүй. Яг цаатлын дам нуруу хэсэгтээ зааж аваад. Тийм байна. За тэгэхээр энэ айлын хэсгээр бол энэ дам нуруугаар бол
Дулаан алдагдал өндөртэй. За тэнд бүр тэр булан бол Маш их үү. тийм маш их болсон байна. Тий. Ер нь одоо жишээлбэл яг дулааны хувьд хэвийн айлын энэ одоо хан ер нь хэдэн градустай байх хэвээр. Энэ айлын хувьд одоо 13 байгаад байна тий. Тий. За дулаан техникийн тооцоо гэж байдаг. Дулаан техникийн тооцоогоор дотор температур буюу дотор температур байгаа температур хан дээр байгаа температур хоёрын зөрүү 3 градус үе түүнээс ихгүй байх хэрэгтэй гэсэн тийм тооцоо байдаг. За. Тэгэхээр одоо энэ айлын хувьд бол түрүү температур заасан. Одоо бол 20 градус болсон байна тий. 20.1 гэхээр тэгэхээр тэнд түрүү хэд заажсан? 13 гэдэг чинь энэ хан энэ хоёрын хоорондох зөрүү 7 градус болсон байна. Тэгэхээр дулаан алдаг 3 байх хэрэгтэй. Яг зөрүү нь хамгийн ихтэй л 3 байх хэрэгтэй л доо. Тэгэхээр одоо 7 болсон байгаа юм чинь дулааны алдагдал өндөртөө орно гэсэн. За тэгээд ингээд сайн харуул энд нэг юм тоосгоны залгаасууд аягүй сайн харагдана. Тийм ээ нөө. Мэдэгдээд байна тийм. Энэ мэдгэж байгаа. За энэ бол нөгөө тоосго биш нөгөө блок. Нөгөө блок тийм. Блокны зай завсрууд гэсэн үг. За. Блокоор барьсан нь ингээд мэдэгдэж байгаа юм байна. Тийм энэ блокоор бариад тэгээ яг хуу гадна талын дулаалга нь одоо уг нь чинь одоо ашиглалтанд ороод удаагүй барьлаа шүү дээ. Тэгээ яг дулаалга нь чанарын хувьд, материалын хувьд ч юм уу чанарын хувьд жоохон тааруухан байсан байх магадлал өндөр. Дээрээс нь хийхдээ жоохон зай завсар ихтэй ч байдаг юм уу те. Тэгж хийсэн. Одоо яг энэ дэр бол ингээ зай завсрууд нь харагдаж байгаа. Тэгэхээр дээрээс нь давхар нэг блокны завсраар дулаан алдагдал бас байна гэдгийг харж байна гэсэн үг. За энэ тэр хажуу талын дам нуруу энэ босоо баг нь ингээд ирж гэрээ дулаан алдагдал. Бүр хар хөх болоод. Тий бүр хар болоод. За одоо энэ бол гэр доторх дам нуруу шүү дээ. Гэр доторх дам нуруун дээр юу ч байхгүй гоц. Тий. За гэр доторх дам нуруун дээр юу ч байхгүй. Гадна талын дам нуруун дээр ингээ хөтөн болоод эхэлж байна. За одоо энэ бол ингээл дулаан алдагдлын хэсэг. За одоо ингээд энийг бид ингээд айлдаа нөгөө баримтжуулахын тулд ингээд зургийг авчдаг. Ингээд зургийг авчдаг. Одоо жишээ нь саяны зураг бол энэ ингээд хадгалаад тавьчих. Он сар өдөртэйгөө юмтар ингээд байждаг. За За энэ бас хашиг хийж байгаа шүү дээ. За энэ дам нурууны үргэлжлэл нь энэ дам нуруу шинж баг нь шүү дээ. Багны үргэлжлэл нь энд байгаа. За энэ баг нь бол ерөөс ингээд тэр чигээрээ дулаан алдагдал өндөртэй гэсэн үг тий. За тэнд бүр 10 градус болсон гоц. 10 градус болоод тэнд хөгжирсэн байна тийм үү? Обой нь хуулраад хөгжирсэн. Нэгс нь чигшил нилээх явагдсан. Дулааны алдагдлал асар өндөр байна гэсэн үг байна. Нөгөө нэг зөрүү нь 3 байх хэвээр ч одоо 9 болж байна. Одоо бүр 9 10 болоод заримдаа энэ одоо 9 градус гэж чинь энэ дээр тийм үү? 9 градус гэдэг чинь 11 градусын зөрүүтэй болоод эхэлж байгаа байхгүй. Тийм байна. За энэ тааз байна. Одоо энэ бол дээдлийн хэсгээр тааз эхэлж байгаа. Эн чинь бол дээрээ ямар ч дам нур байхгүй шүү дээ. Дам нур ч өөр юм байхгүй. Тэгэхээр энэ таазны хэсэг дулаан алдагдлах. За одоо цонхон дээр. За энэ амлага. Яг энэ дээр бол амлага. Бүр хавх болоо авчиж байгаа. За амлага цонхны хэсэг. За энэ амлагааны одоо нэгс нь цонхны зай завсрыг битүүмж муутай эсвэл одоо нөгөө хуучин байсан материал нь чанарын хувьд шаардлага хангахгүй ч үгүй юм уу те. Тэгээд тэгж хийсэн байгаа хөө. Энэ сүүлийн үед бол энэ дулаан алдагдлыг багасгах зорилгоор манайх амлага гэсэн ингэж хийхэ болцсон л доо. Аа тийм үү. Яаж хийх вэ? Одоо энэ айл дээр хэдүүлээ дулаалгын алдагдлын юм үзчихэд тэгээд явцын дунд дулаалгахтаа амлага гэсэн ингэж хийнэ. Ингэж хийвэл зүгээр ээ гэдэг зөвлөмжийг хүргээд явчихна гэж бодож байгаа. Манай айлууд чинь одоо нөгөө вакуум цонх хийжвэл дулаан алдагдлаа багасгачлаа гэж ер нь бодож байдаг шүү дээ. Вакуум цонхоор ер нь дулаан алдагдал тэр чигтээ багасч чаддаг юм уу? Ер нь ямар байд юм бэ? Модон цонх за бид хэдийн хэмжилтийн үед ингэ явж байгаа үед бол магадгүй илүү сайн хийсэн модон цонх нь илүү сайн юм шиг санагддаг. Тийм үү? Тий. Вакуум цонх гэд нэр нь вакуум байгаа шүү дээ тийм үү? Тэгэхээр вакуум гэдэг чинь өөр агааргүй орчин гэсэн үг байхгүй юу? Уг нь бол тийм шүү дээ. Гэтэл одоо энэ цонхыг агаар оруулахгүй л гэсэн үг тий. Тий. Хүүт агаар оруулахгүй буюу вакуум байх хэрэгтэй гэж боддог. Гэтэл одоо энэ цонхыг таад ингээ харахаар энэ ингээ дунд нь ингээ юу орцгооз цан зөгцөн одоо жишээ нь энэ цан зөгцөн. Тэгэхээр энэ цонх бол вакуум биш цонх. Зүгээр ингээ ингийн наацсан. Манайхтай бол ерөнхийдөө баг 90-с дээш хувь нь баг 100% гэж хэлэх болно ийм цонхнууд байдаг. Зүгээр ингээд биш зүгээр ингээд хоёр шилэг хооронд наацсан байдаг. Оо тийм үү. Тэгэхээр хүмүүс вакуум цонх хийлгчлээ гэж хэлгээд. Яг нэршлэн л вакуум болчиход байгаа болохоос яг вакуум нь бол тусдаа өөр машин дээр тусдаа өөр төхөөрөмжтөр хийгддэг. Одоо тусдаа өөр технологи юм байхгүй юу? Тэгвэл одоо жишээлбэл
жинхэнэ вакуум цонх үйлдвэрлэдэг компани байд юм уу Монголд? Байдаг байх уу? Байхаа юу? Тий, байдаг байх. Одоо энэ шилээр алдчихад дулаалдаг л байгааз. Тийм ээ. Надад хүрээнүүдээр нь алдаж байна. Тий, дандаа энэ хүрээ. Гэхдээ энэ шилэн дээр зааж байгаа. Яг тэр бид чинь л одоо гадаа дулаа болцсон байгаад үзээд байгаа шүү дээ. Хамны хувьд бол нөгөө хүүтэн шүн одоо үүрээр ингээд нэг хасах одоо 17 ч юм ингээд байдаг нөгөө хүүтний хадгалж байдаг байхгүй. Бид хараад байгаа хүүтний хадгалцсан. А цонхны хувьд бол гадаа температур буурахад дагаа буурчдаг. Энэ хүүтний хадгалт өнтөр. Тэгэхээр энэ дэр бол дулааны алдагдал харагдах нь харагдаж байгаа. Гэхдээ ханшиг сайн харагдахгүй байгаа. Тэгээд гэхдээ цонхон дээр бол ийм цонхтой хэсэг дээр бол шууд шилний дулаан алдагдал бол нэлээд өндөр. Тэгээ өдөр яг айлууд ингээд дулаан алдагдал үзүүлэхин зэрэг над тусч байгаа цонхон дээр бас ингээд дулаан алдагдал харагддаг. Гişнээ муу цонх байсан ч дулаан алдагдал харагддаг. Тэгэхээр нарны илчээр халцдаг учраас дулаан алдагдал харагддаг. За энэ бол ингээд амлгаа ингээд одоо ерөөс ингээд тэр цонх юуны хажуудлын завсар энэ нөх мөхнүүд нь одоо ингээд хажуудлын нөх мөх харагдаж байгаа. Тийм байна. Тэгээ ингээд нөх мөхнүүдийг бол шахаад бүгдийг харж байна. Тэр дээр одоо энэ байгаа юм чинь үүрээр юм уу яг нөгөө ид хүүтэн шүн дүлгөлөөр бүр ингээд нэг айлууд нэг юм унжуулсан гүшүүн унжуулсан гэдэг шүү дээ. Тэгээ зарим цонхон дээр нь бүр их дулаан алдагдал бол ингээд цам зөхиод нөгөө пицгийн үзэгдэл тифүүз үе нөгөө цам зөхиод усгойжод ингээд тавцан дээр нь усгойч зүйдэг шүү дээ. Тэр чинь бол цонхон нэг дөөрөө муу хоёрт дулааны алдагдал асар өндөр байна гэсэн тийм шинж тэмдэг байхгүй. Хан барьж байгаа барилга барьж байгаа материалаас хамаарат одоо юу гэх юм бэ? Дулааны шилжилт гэж одоо бид физиктээр ярьдаг та. Зөөгдөг, дулаан зөөгдөг материалууд одоо жишээ нь юу вэ? Бетон. Одоо энэ дээр харж байгаа бетонууд бол дулаан хамгийн сайн зөөгдөг материал. Дулаалгын материал гэхээр бусдаа авчдаг. Тоос хүмүүс бас хэмжлэн тоосго манайх 64-ийн хантай, манайх 36-гийн хантай, манайх алдах хэсгөө нөгөө ханныхаа зузаанаар бодоод байдаг. Тэгтэл нөгөө материал нөрөө тоосго байх чинь юм уу? Тоосго бол дулааныг хадгалах бага зэргийн чадвартай өөрөө ийм одоо юуны хийц байхгүй. Дүүргэлтийн, даацын дүүргэлтийн тийм хэцүүлэг шүү. Дулаан алдагдлыг багасгадаг тийм материал бол биш байхгүй. Тэгэхээр ч одоо юу гэсэн үг вэ? Явж нөгөө муулаад идэг блок чинь зүгээр гэсэн үг юм. Гэхдээ блок бол одоо энэ бид эдийн саяны харсан блок дээр юу яж нэгтэн зэрэг энэ бол өөр юм хөөсөн байдаг. Хөөсөн зэрэг шиг юм хөөсөн блок байдаг. Дээрээс нь баг зэргийн ачаал даах чадвартай байдаг учраас ингэж дүүргэлтээр хийдэг байхгүй. Дээрээс нь энэ даацахгүй яг энэ чинь дамнууруу ингээд манайх ингээд барилга дээр ингээд харахаар нэг юм каркас босгоцсон ингээд баган маган босгоцсон байдаг шүү дээ. Тэгэл тэрийгэ дүүргэх зорилгоор тийм блокор ингэж өртөг байхгүй. Тэгээ тэрэн дээр тоосго өрчгтэн зэрэг магадгүй тоосго чинь илүү их дулаан алдагдал болно. Дээрээс нь илүү их ажил болдог ч юм уу те. Тэгээд блокны хувьд бол том хэмжээтэй нөгөө ажлын хувьд явна. Хоёрт дулааны хадгалах чадвар тоосгоноос илүү өндөр байх байхгүй. Тэгтэл дулаан тусгаалагч материалаас харьцангуй багтай. Одоо тэр чинь бүгдийг ингэ шилэн өнгөөр бүлчиж болохгүй шүү дээ. Тэгэхээр ямар ихний ээлжинд ямар цасан бол блокоор хийн. Тэгтээ гадна талд нь тооцоогоор ямарсан дулаалга заавал хийж өгнө. Эсвэл дотор талд нь юм уу техникийн. Манайд бол манай Улаанбаатар чинь нөгөө хүүтний бүсийн 2 дугаар бүс гэж авдаг байхгүй. Тэгэхээр энэ бол Сибирьтэй нэлээд ойрхон бас очдог. Сибирь 1-р нордог санагдаад байна. Би сайн манай 2 дугаар бүс явдаг байхгүй. Яг Улаанбаатар орчимд. Тэгэхээр дулаан техникийн тооцоогоор бол юуг дулаалгын материалыг 15 санжаас дээш байх хэрэгтэй гэж үг заасан байт юм л да. Тэгэхээр чин дулаалгын материал гэж одоо манай дээр ихэмчлэг гэж хөөсөн цэр хөвөн одоо өөр янз бүрийн дулаалгын материал байдаг шүү дээ. Тэднээс бол барилга тэрлэгтээ 15 санжаас дээш байдаг байх гэдэг шүү дээ. Тэгэхээр ихвчлэн ингээ харахаар нэг 8 ч юм уу 10 санж ч юм уу хийдэг ч юм. Нэг манайхан тиймэрхүү бас эдийн засгтаа болдог юм уу яадаг юм гэдэг нэг тийм байдаг. Энэ айлыг бол дотроос нь дулаална тийм ээ. Гаднаас нь дулаалгах болно л да. Гаднаас нь дулаалахаар яг тоосгон барилгын хувьд бол жоохон үзмж нь жоохон тиймэрхүү болчдаг. Хоёрдугаарт нөгөө өндөр гарч идэх учраас өртөг, ажлын өртөг айгүй их өндөр болдог. Тийм бол учраас нэг дотроос нь дулаалж болно. Манайхны нэг бас нэг жоохон юу гэдэг. Буруу ойлголт. Дотроос нь дулаалж болдгоо гэдэг юм. Дотроос нь дулаалж болно. Гэхдээ ер нь барилгын ямар ч хийцдэр бол заавал тооцоошоо. Одоо манайх чинь хотын захиргаанаас өнгөрсөн жилээс эхлээд хуучны угсармал 5 давхар хуучны барилгуудыг
дулаалаад эхэлсэн шүү дээ тий. Хотын хөрөнгөөр дулаалаад байгаа шүү дээ. Тэд нар дандаа гаднаас нь дулаалж байгаа юу? Тэгж гаднаас нь дулаалах, дотроос нь дулаалах хоёр юу ямар ялгаатай вэ? Аль нь илүү үр дүнтэй дээ? Гаднаас нь зөв дулаалал, гаднаас нь дулаалах нь илүү үр дүнтэй. Дотроос нь дулаалах тань зэрэг ханы сая би хэлсэн шүү дээ. Нөгөө үүрээр хүүтэн байжгаад одоо энэ хаач хүүтнээ бариад байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр дотроос нь дулаалсан үед бол тэр хан шууд хүүтэн чигээрэл. Яг тэр зэрэг дулаан юм нь дотор талд нь дулаалчихж байгаа учраас тэр цаашаа хан руу ханаас орж иж байгаа хүүтэн тэр дулаалгын материал дээр ирээл дулаан болоод наашаа болчихно гэсэн үг байхгүй. Тэгэхээр хандаа үзүүлэх одоо нөлөөч гэдэг юм. Хан нь бол ерөөс ингээл магадгүй ингээ пар зогсчлоо шүү дээ. Пар ингээ зогсчлоо гэхэд дотор талдаа дулаалахтай бол их хурдан хөрөх магадaltaй. Гаднаасаа дулаалахтай бол одоо орно. Энэ магадгүй нэг 5-6 цаг огт паргүй байсан ч тэр айл дулаахан магад. Яг тэгвэл нөгөө хан маань өөрөө дулаан ингээ хадгалаад байхад нь шүү дээ. Гадна талаас хүүтэн болоод ч гэсэн дулаан хадгалаад байгаад гэсэн үг. Ерөнхийдөө тийм л хоёр шинж нартай. Дотроос дулаалж болно. Заавал ингээл нэг 10 давхар 12 давхар махрыг гаднаас нь унжаал дулаалахгүй шүү. Дотроос нь дулаалчих болно. Гэхдээ тэр нэг тийм сүйдтэй ингээл хөгжиж мөгөзөр нураад унах тийм амар нэг бол ихсэл байхгүй. За, хоёлаа одоо хан цонхыг үзсэн. Тэгээ өөр үзэх юм байгаа юу? За одоо халаалтыг үзнэ. Зөв. Энэ талдаа зөвхөн энэ хэсэг ажиллаж байгаа. Тийм байна. Яагаад ингэж байгаа юм? Тэгэхээр энэ пар тэр доороос ингээ орж ирж байна тийм үү? Доороос ус нь орж ирээд тэр дээш ингээ гаравчиж чинь гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо миний хэлэх гээд байгаа энэ пар богино эргэлт гэдэг байхгүй ус нь. Ус нь уг нь ингэж гүйцэтгэхгүй явахгүй ерөөсөө зүгээр ингээ эндээ гүйгээд ингээ явчихж байна гэсэн үг. Яагаад? Тэр нь энэ парны буруу. Халалтын буруу юу? Парны буруу. Тийм. За магадгүй энэ дотроо бөглөрцөн байх магадлал өндөр. Хоёрт энэ холболтыг бас зөвхөн тэр бол миний бодол ч тийм холболтыг ер нь заавал ингээд дигналд чивэл илүү үр дүнтэй байдаг. Зөв тэгж хийгээгүй байна гэсэн. Тэг хийгээгүй ингээд ер нь айлууд ихэнх айлууд ингээд дотроос нь холбоод ингээд янзсан. Зарим сайн парууд бол өөрөө дотроо ингээд гүөх системтэй байдаг л да. Гэхдээ энэ парны хувьд бол зөвхөн эндээ халж байна. Тийм одоо жишээ нь хамгийн их халж байгаа газар дээр 43 градус. Ингээд энэ тэрнээр халж байгаа тийм үү? Тэгэхэд тэнд хэд 23 бараг 28 29 тийм гоос. Тэгэхээр чи энэ хоёрын 20 градус гүхгүй байна гэсэн. Жигд гүхгүй. Нэгсэндээ энэ пар хөрөнгөчний чадлаар ажиллахгүй гэсэн үг. Зөв. За таацаа үзэх үү? За тэгээ таацаа үзье. За энэ тал бол ерөөдөө гайгүй байна тийм үү? Одоо тэнд энэ айл бол хамгийн дээд давхрын ажил. 6 давхар. Тийм. Одоо тэнд завсар байна. Тийм байна. Тий, тэнд харагдж байгааз. Яг тэр дээдлээ. Бид эдийн нүдэнд харагдахгүй байна. Тэгээ багжаар бол тэнд завсрагдаад байгаа. Тэр завсраар дулаан алдагдчих. Дулаан алдагдчих гэсэн үг. Тий, одоо энэ дээр бол 6 градусын зориутай. Дулаан алдагдчих харагдчихлаа. За ингээд цаатал. За энэ цаатны бас яг энэ ирмгийг сууз. Тийм байна. Таасны ирмгийг хэсгээр бас нэлээд бас байна гэсэн үг. Алдагдсаар. Тий, алдагдсаар. Тэгэхээр энэ бол яг энэ дээдл дээр бол гайгүй. Ерөнхий хэсэг маань дулаалдагтал гайгүй мөртлөө энэ имжээр буюу залгаас өрөөнүүдийн залгаас хэсэг одоо нөгөө манайхаар хучлтын автан тавьдаг шүү дээ. Хучлтын автан тавихтаа завсар зайг нь муу бүгсэн ч байдаг юм уу? Эсвэл тэрэн дээр дулаалга амтраад хийгээгүй ч юм уу? Эсвэл тэр нь ингээд одоо сийгж байгаа ч юм уу? Тиймэрхүү юм бол яг энэ таазан дээр харагдаж байна. Түрүүний энэ талд бол тааз юм харагдсан шүү дээ. За тэнд бол нөхөөний дийдэл орчлоо харцсан шүү дээ. За тэнд нөх байна. Ерөнхийдөө бол ханнаасаа гайгүй. Тэгтээ бол дулаан алдагдал байна. За тэгэхээр хоёулангийн чинь нэвтрүүлгийн зорилго болохоор хэмжихээс гадна дулаан алдагдлыг багасгаад дулаалаад дараа нь гарах үр дүнг нь үзэгчдэд харуулах байгаа шүү дээ. Тэгэхээр тухайлбал энэ ханыг юугаар дулаалах вэ? Энэ цонхтой хэсгийг яаж дулаалах вэ гэдэг материалын хувьд та айл болгонд өөр байдгүй эсвэл нэг жиг байх уу? Тухайлбал энэ айлын хувьд ямар байх вэ? За дулаалгын материал бол одоо зах зээл дээр хөөснөцөр хөвөн, шилүү хүн, базаалт хүн гэдэг одоо төрөл бүрийн юмнууд шүршдэг хөөс мөс гэдэг одоо шүршдэг юмнууд гарсан шүү дээ. За айлын хувьд дамаа дотор талаасаа хийж байгаад бол манайх базаалт хүн илүү сонгодог. Базаалт хүн өөрөө яадаг вэхээр галд 1100 градус төлөө шатдаг гэж. Тэгэхээр гал нэгд галаа илгүй болчихно юм уу. Хоёрт дулаан хадгалах чадвараараа хөөснөцөр бусад ижил материалтай пиццгийн шинжээр ижилхэн. Дээрээс нь нэг давуу талтай юм амьсгалдаг байхгүй. Амьсгалдаг. Тэг. Дулааныг биш. Ерөнхийдөө бол одоо нөгөө хөх цөмөөгөнцөр үүсгээс сэргийлж өөрөө ингэж
амьсгалж яадаг. Цаа тал дээр нь хүүтэн наад тал дээр нь халуун байдаг. Одоо тэгж дулаан дотрол шүү дээ. Тэгэхээр тэрийг ингэж амьсгалуулж яадаг. Тийм төхөр. Хөөсөн зөр бол тэгхгүй нь шүү дээ. Одоо магадгүй би бол энийг хөөсөн зөрөөр хийцэн байх магадлал айгүй өндөр. Тийм. Яг тэр зэрэг наад талд нь халуун, цаа талд нь хүүтэн. Тэр хоёрын хооронд нэг юм чих ч юм уу ус ч юм уу нэг юм яваад шүү дээ. Тэгээ тэр он удаан жил ч юм уу нэг 2 3 сарын дотор ингээд шууд хөгцөрчих магадлал айгүй өндөр байдаг. Тэгэхээр эргээд нөгөө засварын ажил маань үр дүнгүй болох. Магадгүй манайхан хямдыг бодоод хийждэг. Нөгөөх нь энэ байшин чинь магадгүй 40 50 жил ашиглах боломжтой байсан ч гэсэн ингээд жил болгон айлд болоолаад идэх үстэй. Тийм шүү дээ. Одоо цонхон тал таазны хэсэг яг адилхан нөө базаалт хөнгөөр хийх үү? Ер нь базаалт хөнгөөр хийнэ. Тэр үзэгчд маань ч гэсэн бас энэ ярианаас мэдэж авч байгаа бах тий. Гэрээ хэрвээ дотор талаас нь дулаалах гэж аваад бас бие даагаад барилгын авьяастай хүмүүс бол бие даагаад дулаалцдаг шүү дээ. Тэгвэл базаалт хөвөн бол илүү. Тий базаалт хөвөн бай тий. Одоо Оросоос орж иж байгаа хөнгөд ижлэн базаалт шүү дээ. Манай Монголч гэсэн дөө өөртөө базаалт хөвөн хийдэг болсон шүү дээ. Тэгвэл хоёулаа явж дулаалгын материалуудаа сонгож авах уу? За тий. Дээрээс нь бас явах хугацаанд үзэгчдтэй зах зээлийн үн ханш ямар байгааг бас мэдэх боломж олох байх гэж боддог тий. За тий. За. Рекламны нэвтрүүлэг биш учраас компаниуд руу очиод нөгөө ингээд бас хичүүлэг хэлцүүлэх бас хэцүү байна тийм учраас иргэдэд зориулж байгаа учраас 100 айлд ичээд байгаа шүү дээ. Манай тэнийг хэрэгэлдэг л дээ. Энэ бол зүгээр яг энгийн хөөсөн зөр. Хөөсөн зөрийн нэг арай нэг өөр төрөл нь одоо юм уу те. Гэхдээ энэ мөнгөлөг байдал нь ямар учиртай гэхэд дулааны 3 алдагдал байдаг байхгүй. Сэгжилтийн одоо сигээр тэгээд нөхсөөр алдагдал. Нэг нөгөө материалын нөгөө дулаан гүөх чадвар алдагдал. Хоёрт нь нөгөө интерференцийн ингээд нэг туяаны алдагдал байдаг байхгүй. Тэр туяаны алдагдлыг энэ мөнгөлөг цаас багс. Нойд болоод. Тэгэхээр дулаалгын тооцоонд энийг оруулж өгөөд одоо бид нөгөө дулаагийн тооцоо юм шүү дээ. Чинь бүр ингээд инженерийн бүх хүлтэн тооцоо хийдэг. Тэгээ тооцоогоо хийчээд тэгээ энийг оруулж өгөх шаардлагатай газар заавал оруулж өгнө. Тий. Одоо магадгүй битэд бол хоцоо нөгөө цутгамал бүрэн цутгамал барилга дээр бас энийг хэрэгэлдэг. Тэгэхээр дангаар нэшилтэй нөгөө хөвөнтэйгөө шууд хамтарч байна. За энэс бол авах юм байна тий. Энэ Оросын чулуун эрдэстэн. Базаалт гэдэг байгаа мөн үү? Тий. За. Үний хувьд ямар байдаг юм бол? За энэ тий. 4.1 квадрат Орос шилүү. Тий. Ерөөдөө шалтгаалсан. Үний хувьд ямар вэ? Гайгүй сарцангой хямдхан. Хадсан 22 мянга. Хэдэн метр? 6.1 квадрат. Гүжигнөргөө захтноор. Тий. Одоо Орос нэр нь бол энэ байна л да. Минерал нь төвлөж гэж байгаа юм. Тэр үү? Тий. Бичсэн байгаа. За энэ ерхийг ингээ харчихна. Нөгөө хятадын шилүү юм ч юм уу энэ шүү дээ. Тэгээ энэ зориулт нь бол дулаалгын материал биш байхгүй. Уг нь бол биш. Тэгээ ер нь бол манайхаа нөгөө нэг юм уу хийдэг хүлэмжийн өвлийн хүлэмж байдаг шүү дээ. Уг нь тийм л зориулсан байт юм дээ. Гэхдээ зөвхөн тий манайхан бол зарим нь хэрэгэлцэн л байдیں۔ Энэ хятад шилүүгийн үн ямар ах вэ? Хятад шилүү 12 мянга. Энд чинь хэдэн метр квадрат вэ? Энд чинь нэг 11 квадрат. Бид 20 11 метр квадрат юм тий. Тэгээд энэ хүчээ шилүү өгнөд. Тэгэхээр метр квадрат нь ойрцоо 1000 төгрөг. 1000 гаруй төгрөг. 1000 гаруй төгрөг гэж байгаа байхгүй. Хайцсангүй юм. Тэгээ ингээд нэг хүн ингээд 5 см байгаа байхгүй. Ингээд 5 см байгаа. Энэ ингээд нэг зузаан нэг юм шиг. Ингээд 5 см байхгүй энэ зузаан. Тэгэхдээ манайхан нөгөө хэрэглэхдээ энийг ингээд хийчдэг. Одоо энэ бол бараг 2 мм ч болно шүү дээ. Ингээд 2 мм болж байгаа шүү дээ. Ингэх юм бол энэ нөгөө дулаан хадгалах чадвар алдчихдаг. Хөсгөрөөр нь хийх хэрэгтэй юм уу? Хөсгөрөөр нь хийх хэрэгтэй. Тэгэхээр энийг ингээд араам тусна гэж араам зан гэдэг хөсгөрөөр нь хийжээж энэ өөрөө дулааныхаа одоо өөрийнхөө хүчин чадлаараа дулаанаа хар ухаанаар бодохоор одоо ингээд хөсгөрөөр нь хийн. Араан зангитна. Тэгэхээр нөгөө нэг байрны маань метр квадрат ингээд яг хүмүүс яг тэгж асуудаг. Тэгж санаа зовхоор юм байна. Гэхдээ одоо жишээл ингээл да энэ таны бууд ингээл одоо бодё тийм үү. Одоо энэ таны буудын энд одоо хуучин ханчин энэ байлаа шүү дээ тий. Таны бууд одоо энд байгаа тийм үү. Энэ 5 см юу хийгээд 5 см дулаалга хийгээд наад талд нөгөө технологийн займаа гэдэг ингээд дулаалга хийгээд нэг юм болно тийм үү. Тэгэхээр нэг ийм зайл урагшлуулчих л да. Тэгэхээр метр квадратыг багассан юм л да. Гэхдээ хүүтэн байгаад
Хүүхдээ суугаад ингээд байгаад байх юм уу? Нэг 5-10 санжиг найсан тодорхой дулаан дотроо байгаад байх юм. Тэр юм уу? Бүдийг сонгох хүмүүсээр тодорхойлоо. Тэгээ дулаан байвал 1000 дан гэдэг шиг байх юм байна шүү дээ. За. Өөр авах юм юу байгаа вэ дулаалганд? За тэгээ хойшоо. За. Шилүү өнгийн орцтой чулуу манайхаар бол ер нь бол чулуу шилүү өнгөд ойлгож байна. Зөв. Тэгээ үний хувьд магадгүй хямдхан байгаа. Гэхдээ дотор дулаалга хийхэд бол нэг тийм биений хувьд тохиромжгүй. Шилүү өнгө эрүүл мэндэд муу одоо зүгээр ингээ хүрхэд л нөгөө гар захнуулаад бие захнуулаад идэг штэ тий. Тэгэхээр шилүү өнгөөр орон байраа дулаалчлаа гэхэд ер нь эрүүл мэндэд сөрөг нөлөө байх уу? Яг жоохон хүүхдтэй айлууд нөгөө хашил машил үүсгээд байна. Метрий гэдэг. Тэгээд эрдэнэд судлаад эмчнэр бол ер нь шилүү өнгөийг хоригдсон байдаг. Тийм үү? Яг нь хүний уушинд ороод магадгүй өнөөдөр мэддэхгүй хэдэн жилийн дараа мэддэг гэх магадгүй юм шүү дээ. Ер нь тэрийг нь мэдж байгаа бол нэг тимийн ордод хэрэглээд байхгүй. Одоо бид дараагийн хатан бол энэ байна. Энэ бол тооцоон дээр заавал байна. Юу юм бэ? Энэ юу байхгүй. Чиг зориултаас хамаараад, маркаас хамаараад чиг уур ус тусгаарладаг юм хальс байхгүй. Тэгэхээр бид эдийн амьдарч байгаа нөхцөл одоо бид эдийн гэр орон байр шиг тийм орон сууцны саяны айлын нөхцөлдөр бол нөгөө чиг шилийн хувь хэмжээ 40-60 дотор байдаг. Ер нь стандарт хэмжээнд 40-60% одоо саяны чигшлэр ингээд айл чигшлийн аппараттай багчтай бол 40-60% чигшилтэй. Саун өдр болоод 90 муу тэрнээс дээш чигшилтэй болоочтой. Тэгэхээр дотор бид эдийн чигшил 40-60% гэдэг чинь одоо нөгөө агаар дотор байгаа усны хэмжээ гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт гадаа хэд нартай өдөр бол магадгүй бүр 5% чигшилтэй ч юм уу. Тийм болох нь байна. Тийм болчихсон. Тэгэхээр гадна дотор температурын нөгөө гадна дотор чигшлийн нөлөөгөөр барилгын хан дээр бас нөгөө ямар нэгэн физик хими ийм одоо уруулыг үүсгэж байгаа юм шүү дээ. Нөгөө бид хэд нөгөө дулаалгаа хийчлээ. Дулаалгаа одоо хийчлээ шүү дээ. Шилүү өнгөө хийчлээ. Тэгмүүдээ тэр шилүү өнгөө нөгөө өөр нөгөө туслын чимээс заавал хамгаалж авахгүй бол энэ хэд чинь чийг авчгаараа энэ одоо базаат өнгөө үед бол чийг авчгаараа нөгөө дулаан хадгалах чимээ алдчихдаг. Тэгээд бас идэвч хөгцөрн мөөгөнцөрдөн. Тэгэхээр энэ бол хамгаалдаг. Тэгэхээр энийг бол хамгаалах зорилготой. Тэгэхээр энэ бол яг үхээр гялгар уут бол биш. Амьсгалдаг. Гэхдээ энэ нөгөө юурууга хөөн рүүгээ ямар нэгэн байдлаар чийг нэвтрүүлдэг. Гадна тал дээр дотор хааны донд юм боллоо гэхэд одоо чигийн юм ус ч юм уу тэгээ хөгц мөгөзөр боллоо гэхэд нөгөө хөвн рүү юм нөлөөлөхгүй юм. Тэгэхээр бид бас яг энэ юг хэрэглэн. Тэгэхээр хөвөнгийнхаа хоёр талд нь хоёуланд нь хийж өгөх ёстой юу? Аль нэг талд нь л их юм уу? Тооцоо юм. Тооцоо юм. Ер нь бол хоёр талд нь хийчихвэл илүү сайн. Гэхдээ үний хувьд өндөр болно. Нөгөө тоосгоо хамтай дан тоосгоо хан дотор талаас нь дулаалах гэж байгаа юу? Саяных шиг блоктой хан дотор талаас нь дулаалах гэж байгаа юу? Эсвэл бүрэн цутмал хан дулаалах гэж байгаа юу гэдгээс шалтгаалаад хоёр талд нь хийх үү, дотор талд нь хийх үү, гадна талд нь хийх үү гэдгийг тооцоон дээрээс харж иж. Тэгээ энэ дотроо нөгөө маркаар шалтгаалаад 100 120 гэдэг энэ бол Оросынхан. Хятадын харамт төс байдаг. Үзэгчд маань одоо ингэж сураглаад ирэх гэвэл яг нэрсэл нь юу юм? Юу гэж асуух хэрэгтэй вэ? Мембран хайлт гэдэг юм л да. Мембран хайлт буюу уур чиг ус тусгаалагч, уур ус тусгаалагч гэдэг хүмүүс арай мэдэх байхаа. Зөв. 100 айлд ингээ явахаар мэднэ. Тэгээд мэдэхгүй хүмүүс нь бол мэдэхгүй. Тэгэхээр ер нь бол дулаалга хийх гэж байгаа нь заавал нэг ашиглана. Заавал. Тэгээд ер нь үндсэрхэг үзэл альч орлсон байдаг. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжээгээвэл дэмжмээр байвал базаалтаа л авсан байл лээ. Монгол базаалтаа тийм. 2-3 юуны зөрүү бол нэг. Үний хувьд ямар зөрүү вэ? За одоо сая түрүү бидэд асуухт энэ нэг метр квадрат нь 3500 байсан үү тий. Тэгвэл Монгол базаалт одоо энэ хойгуур байгаа нэг газар байдаг даа тийм. 7500 метртэй болоо. Арай үнэтэй. Тэгээ үнэтэй. Гэхдээ таны төлж байгаа мөнгө Монголд үлдэж байгаа гэж бодоод хийж байгаа бол би бол баярлалаа. Тэгээ би бол магадгүй одоо Монгол базаалтыг дэмжинэ гэж. Би дэмждэг л дээ. За тэгвэл хоёулаа одоо дулаалгын материалаа авчаад буцъя тий. За миний энэ хийж байгаа үйлдэлийг бол мэрэгжлийн хүмүүсээр та хэлүүлэхгүй л бидний даган дураагаарай. Аюултай бас дээрэс нь хэцүү мэрэгжлийн хүмүүс хийх ёстой тийм үйлдэл учраас тэрийг сануулж байна.
багшны дотор зааж байгаа 8-аас 21 градус гэсэн загвар. Тэр бараа тод бараа өнгөнүүд нь бол илүү дулаан алдж байгаа буюу сийгэлтэхтэй эрзэн нь муудсан гэсэн үг. За тэр хоёр порчны доотлын шилэн дээр цэнхэр байна. Тийм үү? За би одоо тэр дунд талын цэгийг доотлын порчн дээр тааруулаад үзье. Тэр дээдлийн булан дээр 11.5 гэсэн градус зааж байна. Тэгэхээр доотлын шилэн дээр бол 11 одоо бүр бахан. За 11 градус, дунджаар 11 градус. Зөвхөн шилэн дээр шүү дээ. Дунджаар 11 градус зааж байна. За бид хэдий хийсэн цонхон дээр 19 20 градус. Тийм үү? Бүхэлд 9 градус. Энэ хоёроо харахад дулааны алдагдал бол бүр багхгүй болсон байгаа нь бол харагдаж байна. За бид бүр хамгийн сүүлийн засвар дуусах буюу засал чимэглэл хүртэл дуусах хүртэл хүлээж тэссэнгүү одоо олон хоног ингээд зураг аваад ингээд явлаа. Тэгээд өнөөдөр яг одоо нэгэнтээ дулаалга маань дууссан учраас дулаанаа хэмжээ те. Хэмжихээс өмнө ер нь энэ удаад хийсэн нийт засварынхаа талаар та нэг тоймлоод хэлээч. За бид эдийн анхны үдсэн байдлаар бол энэ гадна талын дам нуурнаас гадна хэсэг бол нэлийн дулаан алдагдал өндөртэй байсан. Дээрээс нь дам нуурны хэсэг. За тэгээд амлгаа, цонхны шил болон бусад тааз, энэний тааз бол бүгд байсан. За тэгээд захиалагчийнхаа өсөлтөөр яг гадна талынхаа нь одоо их алдж байгаа хэсгийг бид дулаалаад тэгээд доторлоод за одоо энэ дээр бол нэмэлт интерьерийн бусад шийдлүүд бас давхар орж ирж болдог. Яг тэгвэл та хэрвээ байшингаа дулаалах гэж байгаа бол магадгүй интерьерийн байдлыг өөрчилж болно гэсэн. Хүснээрээ өөрчилж болно гэсэн. Одоо энэ дээр бол интерьерийн шийдлүүд нь хийгдээд бусдууд нь бол хийгдсэн байна. За хийгдсэн ажлуудаас гэвэл цонхыг бүрэн авсан байгаа. Бүрэн аваад дулаалаад нөхсөв, зайд, завсрын бүгдийг ядлаад цонхны суултыг зөв хийх хэрэгтэй байдаг. Манайхан ингээд суултыг зүгээр хөөсчихад орчихоор бол энэ суулт юмаа гэж бод цааталт нь тусад материал ордог. Мөн цонхны мань амлгаа өөр бас амьсгалж яадаг бас байдаг. Тэрэнд зориулаад бас юм мембран хайлсан мэс гэдэг ингээд бүх цонхныхын суултыг зөв хийгээд шилнүүд энэ 3 давхарсан байгаа. За тэгээд амлгааг дулаалсан. За тэгээд тааз хан бол бүгд дулаалхтай. За ийм ажлууд бол их нээлжтэй хийгдсэн байна. Вакуум цонхыг давхарлаж болдог гэхээр надад бас сайн санагдаад байна л да. Яаж давхарлах юм бэ? За гадна талд нь бид хэд бол гадна талд нь шил наацсан байгаа. Ер нь нэг орон зайтай байх, 2 давхар шилтэй байх, 3 давхар 2 орон зайтай байх хоёр бол дулаан алдагдлын бол асар өндөр ялгаатай байдаг. За тэгээд энийг бол бид яг нөгөө цонх засах, солих зардал маань өндөр учраас 3 дахь давхар шилийг бол нэмж хийсэн байна. Одоо 3 давхар байгаа гэсэн үг юм биш үү? Тий, одоо 3 давхар байгаа. Эхлээд ирэхэд бол зарим цонх нэлээд цанталтай байгаа гэсэн. Тэгээ одоо ер нь 3 давхарлахаар цантахгүй гэсэн үг үү? Ер нь дулааны алдагдлыг бол 80 болон түүнээс дээш өөр ингэ багасгаж чинь гэсэн үг. Бид хэдийг ирэхэд үдсэн тооцоон дээр бол цонхны гадаргуу дээр байсан дулааны температурын хэмжээ орчны температурын хэмжээ 10 градусын зөрүүтэй 12 градусын зөрүүтэй байсан шүү дээ. Одоо бол магадгүй бүр 6 руу орцсон байгаа гэж ойлгоо. За дотор үдсэн градус бол эхний өдөр ирэхэд 19 байсан тий. Одоо бол хэд байгаа л? Одоо тэгэхгүй одоо 23 зааж байна. Ямар ч одоо л 23 зааж. 19-с 23 болж дулаан болсон байна гэсэн үг үү? Тий. Ер нь бол эрс бол мэдэгдэж байна. Тий, тойрч байна гэж. За тэгвэл одоо ханныхаа дулаан алдагдлыг одоо үзэж болох уу? Аппаратаараа тий. Болно тий. За одоо үзэгчдийн харж байгаа энэ хэсэг дээр бол мэдээд заслын хэсэг хийгдэг байгаа.
Заслын хэсэг бол замаасгүй юу төгсөв бөглөх, будах, обой наах гэсэн үг ерөөсөө хийдэг байгаа. Тийм учраас энэний дараагаар обоогоо шинчлэгч байд юм уу, будгаа өөрчлөх, загвар магвар өөрчлөх юмнууд нь бол хийгднэ гэдгийг бас ойлгох хэрэгтэй байна. Нэг зүйл асуух юм. Нөгөө дулаана алдагдлаа бууруулахлаар улам бүр зузаараад ингээд зай талбай багасчдаг гэж зарим хүмүүс айцтай байдаг гэж ярьж байсан ш техник нэвтрүүл. Тэгэхээр хэр их зузаарсан бэ? Сантиметрээр хэмжиж үзвэл те. 8 орчим. Сантиметр. Тий. 8 яг минийх 8 см болсон. Тий. Энэ бол хамгийн бага зай. Нэг их зай багасгүй л. Тий, нэг их зай багасгүй. Энд бид одоо өмнөх зурагтай харьцуулаад үзвэл энд хуучин байсан юм яг хуучин байснараа л байгаа. Нэг мэдэгддэггүй ер нь бол. Тий. За яг энэс илүү сайн дулаал нэг бол 12 3 градус. 12 3 см байх болцоо та. Энэ дээр дулааныг нэг тооцоогоор 5 см-ийн зузаарлах орсон байна. Энэ чинь харьцангуй шинэ орон сууц шүү дээ, тий. Тий, энэ чинь бол харьцангуй шинэ орон сууц. 5 жил болсон байх гэсэн байна. Тий. За дулаан амжих уу? За тий. За урд нөгөө нэг хөх цэнхэр харагдаад байсан ханчаа одоо шав шаралцоогоос тийм үү. За тэр бид хэд бол цонхоос солиогүй шүү дээ. Цонхны гараамыг солиог. Хуучин амлагаан дээр бол нилийн одоо яг амлагааны завсар дээр бол нилийн цэнхэр байсан. Бол одоо багассан байна. Харьцангуй багассан байна тийм үү. За тэр дээдлийн тэр нэг зай бол цонхны эрзэний сэгжилт гэж харагдаж байгаа. Тэрнээс энэ амлагааны бол биш. Эрзэний сэгжилт. За тэр энэ цонх, энэ харж байгаа цонх, энэ наатлын цонх, энэ гурыг бол гурлын давхалцсан цонх ба шүү дээ. Давхалцсан цонх. Ерөнхийдөө бидийг урд нь харж ирснээс бол цэнхэр байснаас одоо бол шар туяа орцсон гоц. Тийм байна. Тийм. За тэр хэсгийн дулаад одоо тэр хэсэг бол тэр цэнхэр харж байгаа хэсэг бол сийгж байгаа хэсэг юм аа. За тэгээд энэ нааталт бол ерөөсөө энэ цэнхэр юм баг байхгүй гоц. Тийм байна. Тийм. За ингээд үзэгчдэд дахиад хэлэхэд цэнхэр байвал тий цэнхэр байвал дулаан алдаж байгаа гэсэн үг тий. Шар байгаа нь бол дулаан алдах гэсэн үг. Ерөнхийдөө тэгж харж байна. За тэгээд хамны нөгөө нийт химийг дулаан алдагдлын хийчихтэн зэрэг нөгөө дулаан сийгж байгаа хэсгүүд маань завсраараа басан гэд харагддаг. Одоо энэ завсраар харагдаж байгаа хэсгүүд нь энд харагдаж байна. Тий. Тэгээд энд бол магадгүй та энэ чин дулаанаа орд тус алга болгодог юм байна гэж бодох хэрэггүй. Яг тэр зэрэг нийт одоо жишээ нь 1 м квадрат газар алдаж исэн бол тэрийг битүүлчихтэй зэрэг зөвхөн периметрээр л алдана л гэсэн үг. Тий. Тэгэхээр чин яг квадратаар бодвол бараг магадгүй 10 дахин багассан гэсэн үг байхгүй. Тий. За энэ бол биш харьцангуй байхгүй болсон. Тий. Ер нь бол гэрийн температураас л үзэхэд л ант шүү. За тэгээд энэ айлд паар нь дутуу ажиллаж байна гэдэг тал ажиллаж байна гэдэг урдны нэвтрүүлэг дээр зааж байна. Тэгээд паарыг бол засаагүй сан техникийн юм дээр бол энэ дээр хийгдэг байгаа. За тэгээд паарыг солиод холболтыг бас өөрчлөх хэрэгтэй байгаа. Тэгээд их юм бол эднийх магадгүй бүр нэлийн дулаанда 23-аас бүр 23-аас 24 5 болох магадaltaй. Одоо паар шинжлээгүй халаалт нэг хэвээ. Бид эдийг урд нь үзэхэд 34-өөс одоо 38 градустай л байна. Паар 38 градустай. Тэгэхээр нэг 4 градус илүү ирж байхад гэр маань өөрөө 4 градусаар илүү өссөн байгаа зү. Тэгэхээр чинь хэрвээ та дулаалгаа зөв хийж чадах юм бол 5 тухтай байна л гэсэн үг. Ер нь дулаан орон сууц гэж тооцогдох хим хэд байд юм бэ? Монгол улсын стандартта 18-аас 24 градус гэсэн байдаг. Тэгэхээр 18 21-ээс доош бол жоохон тухгүй 5 тухгүй байдал бас мэдрэгддэг. Тийм мэдрэгддэг. Тий. Тэгээд дундаж хим бол нэг 22 орчим ч юм уу тий. Тэрнээс яг тэд байх хэрэгтэй гэсэн юм бол байхгүй л тий. Тэгэхээр 18-аас доош бол байж болохгүй. Тэгвэл яг одоо энэ байр бол дундаж химдээ ирсэн л. Дундаж химдээ ирсэн байна гэж ойлгож байна. За тэгээд энэ дээдл дээр нь бид нөгөө энэ айлч өөрөө балкон байгаа шүү дээ. Тэгээд захиалгах жагс дээр тавцсан буюу эд зүйл агуулгах юм тавцсан хийгээд тэгээд зарим хан дээр интерьерийн өөрчлөлт одоо лед гэрэл мэл ч юм уу гэдэг өөрчлөлтүүдийг хийхээр төлөвлөсөн байна. За иргэд маань өөрсдөө материалаа аваад өөрсдөө гараараа дулаалъя гэх юм бол ер нь материалууд олдсон нь ер нь хэр байх вэ? Олдохгүй байгаа юм ч гэдэг юм тийм байх уу? Байхгүй. Хамгийн гол нь дулааныхаа алдагдлыг яг хаагур байна гэдгийг мэдчих хэвээр. Тэрийг л хэмжүүлээд авчих. Хэмжүүлэл авчих юм бол өөртөө юм хийчих болно. Дээрээс нь нөгөө барилга маань өөрөө инженерийн тооцоогоор баригдчихэдэг. Инженерийн тооцоогоор бүх юм тооцсон дээр явагддаг учраас магадгүй 5 см дулаал орох уу, 8 см дулаал орох уу, 10 см дулаал орох уу гэдгээ тооцоог нь гаргуулчих бас болно.
Тэ. Тэгэхгүй 5 сантын дулаалга орчоод тэгээ тэрийг зөв хийгээг үүднээс нөгөө хөгзөртөх мөгзөртөх бас тийм үр дагаврууд гарч ирэх магадлал өндөр. Бас тийм ээ тий. Тэгвэл дулаалгын кампанид хандлаа гэвэл тухайлбал энэ орон сууцнд хичнээн метр квадратыг дулаалав. Метр квадратын дулаалгын хөлс ямар гарах ууч гэдэг юм уу тэр талаар та ярьж болох уу? За тэгээд захиалагчтай л юм тохирондоо юм хийх одоо энэ дэр чил интерьерийн дахиад юм хийх тэр болчихлоо шүү дээ. Тэгэхээр энгийн дулаалгаас арай өөрч байдаг ч юм уу та. Тэгэл явчихна. Ерөнхийдөө бол бид одоо энд хуучин ширээ тавьсан байсныг болиулаад нөгөө захиалагчтай хэлэл энд ийм шийдлүүд 50% гаргаад одоо ингээд тусна ийм өөрөө тус гарлаад ингээд явчих болно гэд ингээд хэлээл тэгэл хоорондоо зохицол тэрийг яваад гүйцэтгэл явчих болно. Одоо энд бол жишээ нь интерьер үү? Энд нэгд интерьер. Хоёрт бид эдийг ирэхэд энд чинь юм тал тавиуртай байсан шүү дээ. Тал тавиуртай байгаад яагаад бид эд бүтэн болгож ин гэхдээ зэрэг дулаан агаар маань өөрөө дээшээ хүрдэг. Дээшээ хөөрөөд магадгүй миний өөрийн дотроо тооцоосноор бол энэ хөндөй дотор нөгөө дулаан маань илүү хоригдлогдоод өрөөрөөгөө орохгүй байх бас магадлал айгүй өндөр байсан. Тэгээд бид энийг битүү шийдлээр шийдээд нэгсэндээ дулаан маань өөрөө шууд өрөөрөөгөө орохоор гэдэг шийдлийг гаргаж өгсөн байна. Зарим газрууд дээр их парууд сайн халдаг мөртлөө нөгөө бүтэн уналттай дүүжин таац идэг цахаараа гэрэлтэй. Тэр бас дулаа нэг сан дулаахгүй байх магадлал өндөр. Яг гэвэл ханныхаа цаагуур нь дулаанууд нь гүгэд орчдөг, доошо бууж ирдэг. Тэ. Халуугаар ч өөрөө хөнгөн байдаг шүү дээ. Тэгэхээр ингэж дээгүүрөд хориод ингэ доошо бодох нь шүү дээ. Ингэж циклт чинь ингэж явдаг. Тэгэхээр нөгөө халуун юм маань юмны цаагаарууд алга болчвол мэдээж доошо бууж ирэх нь баг болчих шүү дээ. Бас тэр мэрийг интерьертэй нэлээд сайн бодолцож ирэх хэрэгтэй. За эцэст нь та энэ орон сууцнд хийсэн дулаалгын ажлыг те хуваар үнэлж үзвэл ер нь хичнээн хавтаа гарах уу 100-аас? 100% гэдээ бол мэдээж энэ бол бүр гоё болчихно юм. Гэхдээ 70% орчим хувь нийцсэн. Тэ 70 орчим хувь хийгээд дээрэс нь яг уу зөвхөн дулаалах штэ халаалтынхаа ямиг шийдээд тэгээд дулаалгаа шийдээд тэгээд дээрэс нь бас энэ тэнд одоо алдж байгаа нөхсөв юу гэдэг юм те. Тэр юмнуудаа ингэ шийдчихвэл зүгээр. Тэгэхгүй бас дан дулаалчаад халаалт чи өөрөө стандарт хэмжээнээсээ ч юм уу доогуур байгаад байвал бас үр дүнгүй байх магадлал бас өндөр. За ойлголоо. За их баярлалаа. Эрхэм үзэгчдээ 80 сэдв нэвтрүүлэг өгөр өндөрлөж байна. Энэ удаагийн дугаартаа бид орон байрны дулаан алдагдлааг хэрхэн хэмждэг, за алдагдлаа хэмжсэний дараа яаж засварлаж болох талаар үзэгчдэд энгийн байхаар, ойлгомжтой байхаар өөрсдөө хийх бололцоог олгох зорилгоор энэ удаагийн 80 сэдвийг бэлтгэлээ. Тэгээ нэвтрүүлэгт хамтран ажилласан танд маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. За эрхэм үзэгч та бүхэн дулаан байвал мянган лан гэдэг штэ тий. Тэгэхээр орон байрныхаа дулаан алдагдлыг бууруулад мянган лангаар тэнцэх хэмжээний дулаан орчинд тухтай амьдраарай.